Улс бол мөнгө байх терроризмд тэнцэх энэ нолоосын байгууллагад 2004 онд хэлсэн 2006 онд энэ мөнгө байх терроризмыг тэнцэх анхныхаа хуулийг боловсруулж гаргаад ингээд хамтын ажиллагаа өргнүүлээд явж байгаа. За хамгийн сүүлд энэ харилцан үнэлгээний баг буюу 9 хүний бүрэлдэхүүнтэй ийм баг Монгол улсын 13-аас 2013-аас 16 оны үйл ажиллагаанд энэ үнэлгээ хийсэн. Тэгээ үнэлгээ хийгээд 2017 оны 5 сард л энэ факт буюу олон улсын энэ мөнгө байх терроризмд тэмцэх байгууллагын хяналтанд бол оруулсан байгаа. За, саяны энэ 18-нд одоо 10 сарын 18-нд энэ факт өөрийнхөө зарлаж байгаа энэ процесс бол тэр хяналтанд оруулсныгаа одоо ингээл шалгаад, тайлангуудыг үзчихээд ингэж явж явсаар байгаад ингээд 18-нд бол аль бие ёсоор энэ хурал дээр ингээд зарлаж байгаа энэ процесс болсон. За, хяналт тэгэхээр бол бүр 17 оноос эхэлж явж байгаа гэж хэлж болно. За, ерөнхийдөө бол нэг дөрвөн үйл ажиллагаан дээр л одоо цаашдаа ажил хийх шаардлагатай байна гэдгээр энэ мэдээлэл гарсан байгаа. За, тэгэхээр энэ мэдээлэлтэй холбогдуулаад бас олон улсын энэ байгууллага факт байгууллага бол гишүүдтэй бас өөр мэдээлэл өгсөн байгаа. За, энэ бол фактын хяналтанд орлоо. Гэхдээ энэ байгууллага энэ улсуудад бол аливаа нэг хориг арах хэмжээ авахыг бол гишүүд улсуудаас шаардахгүй. А, энэтэй хамтын ажиллагаатай бол одоо ийм хяналт байгаа гэдгийг бол зүгээр харгалзан үзэж болно л гэсэн маягаар мэдээлэл өгсөн. А, энэ учраас бол одоо олон нийтийн яриад байгаа тэр картын төлбөрт тооцооч юм уу, олон улсын төлбөрт тооцоо зогсох, карт үйлчлэхгүй байх, Монгол улсад валютын урсгал орчихгүй байх гэсэн ийм болгоомжтой бол байх хэрэггүй, ийм бол болгоомжтой байхгүй. За, энийг бол юугаар хэлэх гэдэг юм бэ? 2017 оны анхны хяналтанд орсноос хойш бол Монгол улстай харьцдаг байсан олон улсын банкуд бол харилцаагаа таслах нь зогсоох нь бол эрсдэлтэйгээ зогсоох нь зогсоочихсон. Одоо бол цөөхөн хэдэн банктай харилцаж байгаа. Энэ банкуд нь төсөө зүгээр мэдчихэж байгаа хяналт нь байгаа гэдгээрээ үйл ажиллагаа явуулж байгаа учраас бол одоо энэ дээр нэмж тэгэж эрсдэл гарахгүй гэж Монгол банк үзэж байгаа. А, хоёрдугаарт бол Монгол банкны мэдээлэл төшөө нэг юм зүйлийг дөрцөн. А, Монгол улсын эдийн засаг бол 6.7 хөрсөж байна. За, олон улсын санхүүгийн байгууллага, Дэлхийн банк, валютын сайдынс бол энэ өсөлтийг бол нэх өөрчлөгдөхгүй байх гэж төлөвлөж байгаагүй. Угаасаа мэдээлчихсэн байгаа. Дээр нь энэ жилийн Монгол улсын төсөв бол ашигтай гарахаар ингээд төлөвтэй байна. Дээр нь манай худалдааны тэнцэл 1 тэрбум долларын ашигтай явж байгаа. А, төлбөрийн тэнцэл маань энэ жил ашигтай гарч байгаа. Өмнөх жилүүдэд ардагдaltaй байсан бол ашигтай гарч байгаа. А, Монгол улс Монгол банкын дах валютын нөөц нэмэгдэж байгаа зэрэг нь бол угаасаа эдийн засагт бол ямар нэг дөргөө үүсгэх ч юм уу, ямар нэг нөлөө үзүүлэхэр зүйл байхгүй. Ханшин дээр бол дарамт байхгүй гэдгийг бол илэрхийлж байгаа учраас бол ханш бол ямар нэг төгрөгийн ханш бол сулрах юм нөхцөл бүртээгөө гэж харж байгаа. Ийм учраас бол одоо ингэж дэми хоосон сандарч энэ валютын ханшин дээр дарамт үзүүлэхгүй байхыг бол олон нийтэд бас уриалсан байна. Тэгээ өнөөдрөөс эхлээд бол ерөнхийдөө Монгол банк бол 7 хоногт 2 удаага валютын дуудлага худалдаа хийдэг учраас бол угаасаа эрэлт нийлүүлэлт нь чөлөөтэй явж байгаа. А, Монгол банк бол ер нь бараг 24-7 гэдэг шиг ерөнхийдөө энэ зах зээлийн мэдээлэл байнга авч байгаа. Одоо тэр 8 шаргуу юу тэр банкны зах дээр ч ханш ямар болж байна, банкуудын цонхны ханш ямар байна гэдэг бүх мэдээллийг авч байгаа. А, энэ дээр бол яг уу одоо яг банкны цонхны ханш бол яг л өнөөдөр Монгол банкны зардаг ханшнаас бол яг худалдаж авдаг зардаг интервалынхаа хэмжээнд байгаа. А, банк ус дээр бол өссөн гэсэн мэдээлэл ирж байгаа боловч яг одоо тэр хагсаа бүтэнсээ дээр байсан тэр хөөсөрцөн ханшнууд буцаад эргэж орж байгаа гэсэн мэдээлэл бол ирсэн ба Монгол банк бол 7 хоногт 2 удаа энэ банкнуудын дуудлага худалдаа одоо валютын арилжаа хийдэг. А, энэ нь өөрөө харилцагчийн захиалгын дагуу хийгддэг учраас бол бүх асуудал бол хангалттай яг л тэр өдрөөр явж байгаа. Одоо маргааш угаасаа дуудлага худалдаатай учраас бол валютын нийлүүлэлт бол төсөөлөргүй ямар захиалгаар нь тэр хэмжээгээр нь нийлүүлэх боломжтой. Тэгээд түрүүн сангийн сайд хэлсэн угаасаа манай валютын нөөц хангалттай хэмжээнд байгаа, ямар ч эрсдлийг даах хэмжээнд ирчихсэн. За, энэ банкны өөрийн хөрөнгийг нэмэгдүүлэх юм ажиллагаа маань 2017 онос эхэлсэн. 2017 онд олон улсын нөгөө Европын төв банкны активийн чанарын үнэлгээ гэдэг үнэлгээ хийгээд үнэлгээний үр дүн 18 оны дундуур гарсан. 18 оны дундуур нийт банкны систем 500 тэрбум төгрөгийн өөрөөр нэмэгдэх шаардлагатай байна. Хэвийн одоо эдийн засгийг дэмжих үйл ажиллагаа явуулах нь гэдэг. Тэгээд 18 оны төгсгөл хүртэл үүргөгөөд 18 оны төгсгөлд бол банкуд тодорхой хэмжээний өрөнд нэмэгдүүлсэн байгаа. А, нэмэгдүүлсэн өрөө хөрөнгө нь олон улсын валютын сангаас энийг шалгая. Их үсвэр нь ямар их үсвэр юм бэ? Энд эхлэлмөт бүртгэлээ хоосон бичил бичсэн юм уу? Эсвэл аль нэг гадны улсаас одоо ингээд энэ зориг тодорхойгүй ч юм уу одоо мөнгө уух хэлбэр мөнгө оржсэн байж магадгүй гэдэг үнэлгээ хэлгий гэсэн. Энэ үнэлгээнийх нь одоо юугаар Америкийн нэгдсэн улсын Duff and Phillips гэдэг аудитын компанийг сонгоод үнэлгээг энэ Монгол банк үнэлгээ ихтэй энэтэй хамт зөвлөгөө авах маягаар сонгож ажилласан.
Тэгээ энэ дүн бол ерөөхдөө гарсан. А одоо олон улсын валютын сантай одоо Монгол банкны төлөөлөгчид нар уулзалт хийж байгаа. Энэ уулзалтаараа энэ одоо өөрийн өрөнгөнд нэмэгдүүлсэн их үсэр нь өөрөө энийг өөрийн өрөнгөнд тооцох юм уу эсвэл тооцохгүй байх юм уу? А тооцохгүй байх юм бол дахиад нөгөө 18 оны дөр өрөнгөнд үтгэлч хэвээрээ байх учраас дахиад одоо цаг хугацаа өгөх юм уу эсвэл банкны тухай хуулиар явах юм уу? Эсвэл банкыг дахин банкны салбарыг доктортой байдлыг хамгаалах хуулиар явах юм. Энэ олон хуулийг аливаар явах гэдэг дээр бас одоо хэрэгжүүлэх арга хэмжээнд дээр бас тохиролцож байгаа. Тэгэхээр одоо валютын сангаас уулзлынхаа дараа ирээд энэ нь бол тодорхой болно гэж хэлж байна. А төлбөр тооцоо сан талаар бол Монгол банкд ямар ч мэдээлэл хэрэггүй. За Монгол банк бас энэ олон улсын төлбөр тооцоо гэдэг байгууллагатай холбогдсон. Master International, Visa International, UnionPay энэ дээр бол ямар нэг сан тал гарахгүй. Одоо энд ямар нэг 20 арга хэмжээ байхгүй ч гэсэн юу ч сан тахгүй л гэсэн. Тэгэхээр бол ийм одоо энэ жоохон төрөлдөл байна гэж харж байна.